Нацано намай холон гэдэг. Би Монгол орноос ирсэн. Яг одоо бол би Японд орно байна. Яагаад вэ гэхлээр AFS Student Exchange Program буюу 1 сарын хугацаатаар Японд айлт байгаа. Мөн түгээрээ Японд хэл сурах зорилготой ирсэн юм аа. За, миний хамгийн дуртай хийх зүйл бол Монгол орноороо аялж хөдөө орон нутгаар аялах маш их дуртай. Ягаад гэвэл Монгол орн маш их сайхан байгальтай, мөн маш их түүх соёлтой учраас ямар ч газар очисон тухайн орон нутаг, тухайн газар орон бүгдээрээ түүхтэй байдаг учраас би шинэ зүйл мэдэж авч оюуны хүрээгээ тэлэх маш их дуртай учраас хөдөө орон нутгаар аялах маш их дуртай. За, баярлалаа.